За үзэгчдээ өдрийн төргий бид нийслэлийн хангар дордноос та бүхэнд өнөөдрийнхөө эхний зочныг уулзуулахад бэлэн болсон байна. Өнөөдрийн эхний зочноор мэргэжлийн хяналтын ерх газрын экспорт, импорт, хөлийн хорой зэрэг хяналтын газрын улсын ахлах байцаагч Төмөр Отор ирсэн байна. Танд юун дөрөнд хүрэлцэнсэнд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр мэргэжлийн хяналтын газраас одоо COVID-19 сар дахал дэгдснээс хойш ерөөдөө өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. Яг одоогийн байдлаар одоо манай улсын хэдэн бомбт тийм ээ одоо хөлийн хэдэн бомбт ер нь яг ажиллаж байгаа энэ талаар хоёулаа мэдээлэл эхлээд үзэгчтэй үгүй. За өндөржүүлсэн бэлэн байдал 20 оны 1-р сарын 6-наас эхэлсэн байгаа. Энэ хүрээнд холбогдох засгийн газрын тогтоол шийдвэрийн хүрээнд одоогийн байдлаар ер нь бол Монгол улс байнгын ажиллагаатай 26 бомбтой байдаг. Үүний 15 бомб нь хөдөлгөөнтэй байгаа. Сүүлд 11 сарын 2-ноос эхлээд Борчогийн бомб, Цагаан нуурын бомб тэгвэл 21 хоногийн хугацаанд хартур хөдөлгөөнөөс өссөн байгаа. Тэгэхээр одоо бол 13 бомб бол хөдөлгөөнтэй байна гэж ойлгож байна. Одоо энэ сүүлүүдийн телевиз, радио, хэл мэдээлэл хэрэгсээр яваад байгаа алтан булаг бомбын асуудал олон хүмүүсээс сонирхож байж магадгүй. Алтан булгийн бомбыг үнэхээр хаацсан юм уу, хагаагүй юм уу гэдэг дээр олон хүмүүс эргэлзээд байна л да. Энэ л дээр мэргэжлийн үнээс та тайлбар өгөөч. За нэгдүгээр алтан булгийн автозамын бомб бол хаагдаагүй байгаа гэж. Автозамын бомб бол хаагдаагүй тийм ээ. Тэгэхээр ягаад энэ хаагдах болох асуудлууд магадгүй хүмүүс буруу ойлголт төрж иж болно. Энэ тэр ачааны хяналтыг шангатгаж өөрөөр хэлбэл 12 дугаар сарын 1-ээс эхлэн олон улсын хоорондын ачаа тээврийн тэр болон бусад чиглэлийн ачааг алтан булан бомбоор нэвтэж нутгийн гүн рүү ордог асуудлыг зэгслэх хүрээнд шадарсаа дээр ахлуулсан ажлын хэсэг гараад энэ асуудлыг судалж байгаа. Тэрнтэй бас хүмүүс андуурч байна. Энэ хүрээнд харин алтан булгийн чөлөө төс бол төр үйл ажиллагаа зохиосон байгаа. Чөлөө төсөөр бол бас тодорхой хэмжээний худалдааны үйл ажиллагаа явуулдаг байсан. Тэрнтэй андуурч байгаа баг. Тийм учраас бол одоогийн байдлаар бол алтан булаг бомб бол хөдөлгөөнтэй байгаа. Өөрөөр хэлбэл улс орнын тэр ачааны болон бусад чиглэлийн ачаа Монгол улсад нэвтэж худалдааны одоо эргэлтүүл явж байгаа гэж ойлгож байна. Тэгвэл алтан булаг бомбууд хаагдсан гэдэг мэдээлэл бол ташаа мэдээлэл байна. За сүүлд бол одоо Борошоо болоод Цагаан нуур бомб дээр одоо коронавирусын тохиолдолд илэрсэн гэдэг мэдээлэл ирээд одоогийн байдлаар бол төр хугацаанд хаацсан байгаа юу? Тэнд чухам нөхцөл ямар байгаа юм бол? За нэгдүгээр Борошоо бомбтор бол тохиолдол илрээгүй. Цагаан нуурын бомбтор бол 10 сарын 29-ны өдөр Орос улбаноос ирсэн 2 тэр ачааны жолоочд бол коронавирус батлагдсан байгаа. Энэ хүрээнд бол тухайн одоо 2 Орос улбаносын жолоочийг одоо буцаасан арга хэмжээ байгаа. Нутгийн гүнрүүлийн тодорхой хэмжээр халдвар тархсан гэж ойлголт байхгүй. Холбогдох одоо онцгой хэмжээний аймгийн онцгой хэмжээ болон бусад шийдвэрийн дагуу энэ арга хэмжээг авсан байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бол хаалттай байгаа. Тэгтээ тэр хариуц зэрэг арга хэмжээг авсан байгаа гэж ойлгож байна. Борошоо бомб төр бол ямар нэгэн тохиолдолд илрээгүй гэдгийг бас манай үзэгчид мэдэх ёстой. За тэгвэл одоо COVID-19 сар дахал маань эргээд одоо 2 дахь үеийн дэгдэж байна гэж ярьж байна. Оросын холбооны улс за тэгээ Европын томоохон улсууд бол энэ тарвар тэгээд халдвар авч байгаа хүмүүсийн улам л нэмэгдээд байгаа. За тэгвэл одоо энэтэй холбоотойгоор бас манай хөлийн бомбтууд чухам одоо ямар төвшөнд ажиллаж байгаа. Эргээд одоо нэг Оросын холбооны улсад халдвар маань дэгдээд ирэнгүүт манай хойдлын бомбтууд маань одоо илүү их ачааллыг авч байна уу? Эсвэл тэн дээр ямар хяналтуудыг хийж байгаа? За Орос улбаны улстай бид нэр 5 бомбтор одоо хэлдэг. Ер нь бол хэлж байсан. Тэгэхээр одоо Сүхбаатар бомбын одоо төмөр замын бомб, Алтан булаг бомбын автозамын бомб, за Дорнодын Ирээц бомбын төмөр замын бомб, за тэгээд түрүүний ярьсан нэг Борошоо Цагаан нуурын бомбтод үндсэндээ бол ачаа эргэлт нь өөр явж ирсэн. Тэгэхээр одоогоор бол 3 бомбт бол ажиллаж байгаа гэж ойлгож байна. Сүхбаатар бомбын ачаа, төмөр замын ачаа тийш их эргэлт, Алтан булаг бомбын автозам буюу бол тэр ачааны өргөн эргэлтийн хүнс барааны импорт. За Ирээц цавын бомбтор бол цаашаа төмөр замаар Монголоос бас тодорхой хэмжээний ашигт малтмал хард уулны байжмал, цайрын байжмал бол 7 хоногт 1-2 удаа ч одоо гардаг. За импорт бол түлш орж ирдэг. Тэгэхээр энэ бүх одоо Орос улбаноос хэлдэг бомбуудаар бид нэр бас ажлын хэсэг эрүүл мэндийн яам холбогдох байгууллагатай хамтарч эрсдэл үнэлгээ хийгээд ер нь бол маш өндөр эрсдэлтэй байгаа. Яагаад өндөр эрсдэлтэй байгаа гэхээр сүүлийн үед Орос улбаны улсын өвчлөл маш ихээр бүртгэж одоо насваралт ялангуяа одоо хил залгаамуучууд Иркутск, Бурятийн албаны улс, за Тува гэх мэтлэн одоо хил залж байгаа улсууд өөр байгалийн улсууд бүртгэл маш өвчний бүртгэл нэмэгдэж насваралт өндөр байгаатай бол бид нэр эрсдлийг тооцоод холбогдох шийдвэрийг гаргачаад байгаа. Өөрөөр хэлбэл тэр 2 бомбыг түр хавах цагаар хааж ийн. Бусад бомбуудаар орж байгаа ачаа эргэлдэг бол маш өндөржүүлсэн хяналтанд дор хяналт хийж одоо хил дээр нэвтрүүлэх асуудлыг шийдвэрлэж байгаа.
Тэгэхээр ачаа эргэлтийн асуудал бол ерөнхийдөө бол бас хүнсний хангамж манайч бас импортын бас тодорхой хэмжээний хараат одоо юу гэдэг нь импортоор ордог учраас тэднийг бид нар бол зохицуулах хэрэгтэй. Зохицуултыг бол харин өндөр түвшинд өндөр хяналтанд ор зохицуулах ажиллагааг зохион байгуулж ажиллаж байна да. Зөв. Тэгэхээр хэлийн бомб дээр одоо ажиллаж байгаа мэргэжлийн хяналтын ерхий газрын байцаагчдын энэ ажиллаж байгаа нөхцөлийн талаар бас олон хүмүүс сонирч иж магадгүй. Одоо энэ чинь 1 сараас хойш өдийг хүртэл хугацаанд бол маш олон хүмүүс өөрсдийн одоо ажил хөдөлмөрөөр зориулаад ажиллаж байгаа. Энэ дээр жоохон одоо байцаагчдын маань одоо тийм ээ ажиллах нөхцөл нь жоохон ямар байна? Энэ дээр нь яаж анхаарч мэргэжлийн хяналтын газраас? За ер нь бол хэлийн одоо яг халуун шугам дээр өөрөөр хэлбэл коронавирусын голомтой ус нутгаас ирж байгаа дата авалтын одоо зорчигчд болон за мөн одоо энэ ачаа тийшин жолооч нартай хамгийн түрүүнд танилд нүүр өчрдөг хүмүүс бол мэргэжлийн хяналтын байгууллагын хил дээр ажиллаж байгаа улсын байцаагчид мөн ариутгагч нар байгаа. Тэгэхээр Монгол улсын хэлийн түрүүний ярьсан 26 байгаль ажиллагаат бомб дээр манай дээр нийтдээ 13 хэлийн мэргэжлийн хяналтад алба хэлсэн ажилладаг. За энэ дээр бол нийтдээ 400 гаруй байцаагч нар ажилладаг. Үүн дотроо бол яг нөгөө эрүүл мэндийн чиглэлээр мэргэжлийн одоо тандалт хяналт хийдэг хүмүүс бол эрүүл халдвар хамгааллын хяналтын улсын байцаагчд байдаг. Энэ улсаагчд бол ангаахын их сургууль төгссөн, энэ чиглэлээр мэргэжсэн яг одоо халууныг хэмжигч гэдэг юм уу тийм ээ эрүүл мэндийн тандалт явуулах нийгмийн эрүүл мэндийн хариу арга хэмжээ авах талаасаа бол тодорхой мэргэжсэн хүмүүс байдаг учраас эдгээр бол маш хэрэгсэлтэй байдаг. Зөвхөн эрүүл халдвар хамгааллын байцаагч гадна бусад чиглэлийн байцаагч одоо мал амлын хяналтын байцаагч нар, ургамлын хорио цэрийн байцаагч нар, хүнсний чанарын стандартын байцаагч нар, химийн хорт бодлон аюултай байцыг хариуцсан байцаагч нар, гих мэтлэн байцаагч нар бүгдээр энэ дээр хамтарч ажиллаж байгаа. Эдгээрийн хамгийн гол одоо асуудал бол тэдгээрийн аюулгүй байдал, халдвар одоо авах эрсдэл байгаа. Энэнийг одоо сэргийлэх нь бид нар тодорхой хэмжээний зөвлөмж өгч байна. Мөн хамгаалах хувцас, хувийн хамгаалалтын хангалтыг бол тухай бүрд нь одоо өгч. Гол нь одоо дэлхийн дэм байгууллагын зөвлөмжөөс харахад бол энэ халдварын эрсдэлтэй бүгд ялангуяа эмч нарын ажилч тийм эмч нар за халуун бүс дээр ажиллаж байгаа хяналтын байцаагч нар бол халдвар дарах эрсдэлтэй байдаг. Энэ хүрээнд тодорхой хэмжээний чиглэл одоо давтан сургах, онлайн болон цахим хэлбэрээр бас мэдээлэл өгөх сэрэмжлүүлэх гихчлэг ажиллагааг явуулж байна. Мөн засгийн газрын бас холбогдох шийдвэрийн хүрээнд тэдгээрийн бас аюулгүй байдлыг хамгаалах хувцас болон бусад одоо шаардлагатай тоног төхөөрөмж тийм ээ багаж хэрэгсэл хангах ажиллагаа бол шат чадантай хийгдэж явж байна л да. Одоо жишээ нь бомбдууд дээр нь танах энэ хичнээн улсын байцаагч нар ажиллаж байгаа. За би ярьсан нийтдээ бол манай хэлийн 26 бомбд гайлын хяналтын 16 терминал дээр бол нийтдээ Монгол улсын 365 улсын байцаагч байгаа. Мөн дээр нэмээд 28 лабораторийн ажилтан 43 ариутгагч нар ажиллаж байгаа. Ариутгагчдын гол зорилгоор хэлээр нэвтэрч байгаа тээврийн хэрэгсэл тийм ээ. Тэр жолооч нарын хурж байгаа бүх гадруу халдваргүйжүүлэлтийг ачаа тийшин бас халдваргүйжүүлэлтийг мэргэжлийн байгууллагатай өөрөөр хэлбэл зооны зөв зөвлөлийн үндэсний төв, аймаг орон зооны зөв зөвлөлийн төвтэй хамтарч халдваргүйжүүлэлт ариутгал хийх асуудал дээр бас ажиллаж байгаа. За түрүүний ярьсан 360 байцаагч, 5 байцаагч бол маш их ачаалттай. Ялангуяа энэ Орос улмаас орж байгаа эрсдэлтэй бүс ирж байгаа тэр ачаа болон бусад одоо тээврийн эрсдлийн жолооч нарын эрүүл мэндийн хяналт түүнчлэн одоо манай улс чинь бас хятад улстай хилдэг зарим бомбуудаар гарч байгаа нүүрсний экспорт за түүнчлэн бусад одоо ашиглан малын экспортын дээр бол банк хяналт тавьж байна. Ихэнх жишээ гэтлүүдээ гашуун сууд бомбтор өдөрт 1000 гаруй тээврийн эрсдлийн жолооч гарч орж байна тийм ээ. Шивүүрэн бомбтор ялгаагүй 500-аас 800 жолооч нар одоо гарч экспортын тээвэрлэлт хийж байгаа. Энэ бүхэн дээр бол нэрсэлтэй зэгийг тооцож хяналтыг тавьж байгаа. Халууныг үүсгэх, эрүүл мэндийн асуумж авах, за сэжигтэй тохиолдолд илэрхийлэх юм бол эмнэлгийн байгууллагууд шилжүүлэх гэх мэтлэн асуудлууд байгаа. Зүгээр энэ тоо баримтаас харахад 1 сарын 6-наас өнөөдрийн 11 сарын 2-ны байдлаар Монгол улсын хил дээр нийтдээ бол 323,772 тээврийн эрсдэлээр бол хяналт тавьсан байна. Үүнээс ингээд 452 онгоц. За дата авалтын бас 293 автобус харьяасан зорчигчд. За 314,755 ачааны машин. Ачааны машин гэдэг нь улс хоорондын тэр ачааны машин, экспортын тээврийж байгаа машин. Ийм олон одоо тоо хэмжээтэй бараа бүтээгдэхүүн одоо тээврийн хяналт тавьж байна. За нийтдээ бол 471,343 зорчигчд буюу одоо дата авалтын иргэд гадаад дотоод иргэдэг бол хяналт тавьж хэлээр нэвтрүүлсэн. Тэгэхээр энэ дээр ингээд харахад 11 сарын 2-ны байдлаар бол нийтдээ Монгол улсад 349 тохиолдол бүрдэгдсэн байгаа шүү дээ. Энэ бүрдсэн тохиолдлын бол яг одоогор 313 эдгэрсэн 36 хүн нэмжлэгдэж байгаа. Энэ бүх одоо энэ тохиолдлуудыг илрүүлж шилжүүлэх тийм ээ энэ асуудал дээр бол мэргэжлийн байгууллагатай хамтарч ажиллаж байна. За түүнчлэн Монгол улсын хэлээр бас халдварын шижигтэй халуунтай юм уу бусад одоо гадаад улсын иргэдийн 97 хүнийг бол манайх буцаах арга хэмжээ авсан байгаа. Одоо зарим замуудын бомб, зарим Сүхбаатар бомб, гэх мэтлэн бомбууд. Тэгэхээр энэ бүх үйл ажиллагаан дээр манай байцаагч нар бол маш
эрсдэлтэй нөхцөлд одоо бас илүү цагаар ажиллах асуудал байдаг. Өчигдөр тээврийн юунаас хамаарч тийм ээ нөхцөл байдлаас хамаарч тэгээд энэ эмнэлэг дуудах мэржлийн байгууллагад хамтарч ажиллах за мөн одоо орон нутгийн онцгой комиссийн шуурхай штаб, нийслэлийн шуурхай штаб болон бусад одоо онцгой комиссийн шуурхай штабдаар ч манайх одоо чиглэлийн байцаагч нар ажиллаж хамтарч одоо энэ коронавирус тэмцэхүүл ажиллагаанд бол маш их одоо ачаалттай ажиллаж байгаамаа. За түүнээс гадна энэ сүүлийн үед энэ бидний тэр ачааны асуудал нэлээ тэр аж жолооч нарын аюулгүй байдал хяналт маш их өндөр тавигдах учраас нийтдээ бол тэр 3 сарын 13-наас өнөөдөр 11 сарын 2-ны байдлаар бол нийтдээ Монгол улсын хил дээр нэвтэрсэн 5924 тээврэгслэр орж ирсэн. Нийт 6105 одоо гадаад дотоодын жолооч нар тэр ачааны жолооч нар бол жолооч нар дээр Алтан булаг бомтын мэргэжлийн хэлтээ за нийслэлийн мэргэжлийн хэлтийн газрын экспорт импорт хөлийн хориос хэлтийн газар хилцсэн байцаагч нар бол одоо тэр ачааг ирэх болгонд 24 цагаар бол ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бүх нь бол Монгол улсын хүн амын аюулгүй байдлыг хамгаалах тийм ээ халдварыг тархахгүй байх тал дээр бол ингэж маш их хүч чармаалт гаргаж цаг наргуул одоо ажиллаж байна л да. Манай мэргэжлийн хэлтийн байгууллагаас цаг наргүй ажиллаж байгаа хүмүүсийн нэг бол ялч мэргэжлийн хэлтийн газраас маш өндөр эрсдэлтэй ажиллаж байгаа нэг сараас хойш. Одоо энэ эрүүл мэндийн салбар дээр чинь одоо боловсон хүчнийхээ хувьд тийм ээ ардлын хангамж илүү сайжирж байна. За цалин хүнсийг нэмж байна гэж байна. Танаа одоо мэргэжлийн хэлтийн газар дээр жишээ нь одоо ажиллаж байгаа байцаагчдынхаа одоо урамшуулалч байдаг юм уу тийм ээ илүү цагийн хөлс хүмүүсийн тэр гэж бодож байгаа цалингийн нэмэгдэл гэж юу нэмэгдсэн зүйл байна. Бид нар шат шаттай бас тийм тодорхой хэмжээний нөгөө илүү цагийн тооцоо удамшлыг хийж тийм ээ хангалттай үл өгж байгаа. Яг энэ чинь илүү цагаар маш их ажиллаж байгаа учраас түүнчлэн бас илүү цагаар ажилласан тохиолдолд бас дараа өдөр нь ээлжээр амруулах тийм ээ бас аюулгүй байдлыг хангах. За түдгээрийн бас эрүүл мэндийг дэмжсэн одоо бүтээгдэхүүнээр хангах ч гэдэг юм уу тийм ээ. Түүнчлэн бас энэ төрийн албаны шинэ хууль батлагдсан тохиолдолд бид нар улирал болгон ажиллаанд өгж улирлын урамшуул бас олгогдож байгаа. Тэгэхээр энэ бүгдээр бол тодорхой хэмжээгээр мэргэжлийн хэлтийн байгууллагын удирдлагаас болон холбогдох засгийн газрын шийдвэрийн хүрээнд онцгой комиссийн шийдвэрийн тодорхой хэмжээнээс урамшуулал хийгдэж байгаа тодорхой хэмжээ арга хэмжээл авч ажиллаж байгаа. Тэгэхгүй тэд нар бас хоёрдугаар манай тэр байцаагч бас урам зориг бас сэтгэл санааны болон айгуутан одоо юу гэдэг урам өгөх асуудал их чухал. Яагаад бол энэ нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс сэтгэл санаагаар бас тогтворгүй байдал үүсгэж юм уу тийм ээ. Мөн одоо шинэ одоо бид нэр нэмэлтээр одоо шинэ төгсөгчдийг бас одоо нэмэлтээр хүний хүчний бэлэн байдлыг хангахад хангалтуудыг хийж байгаа. Шинэ хариуцагч нар шинээр ажилд орж байна. Шинэ одоо анагаах сургалт төгссөн байцаагч нар ажилд орж байна. Эдгээрийг бас дахин завтан сургах одоо тийм ээ чиглүүлэх зэрэг дээр бол бас анхаарч холбогдох одоо хөтөлбөр төлөвлөгөөл гаргаад дэлгэр үндэм байгууллага болон бусад байгууллагатай хамтарч ажиллаж байгаа юм л тийм сургалтад байгаа. Одоо бомбуудаас илүүтэйгээр энэ буян тохиол дээр ерөнхийдөө хамгийн их одоо сэжигтэй тохиолдлууд ерөнхийдөө энэ том бидээс харахаар тийм байна. Илэрч байгаа, ажиглалтанд байгаа хүмүүсийн тоо бол маш өндөр байна. Тийм учраас карго нислэгтэй холбоотой энэ дээр ер нь мэргэжлийн хэлтийн газар арай одоо өндөр илүү анхаарал ач холбогдол өгж ажиллаж байгаа юу? Угаасаа онцгой комиссийн шийдвэрээр засгийн газрын холбогдох шийдвэрийн хүрээнд бол татаавалт хийж байгаа шүү дээ тийм ээ холбогдоход Солонгос ч гэдэг юм уу бусад Европ улсуудаас Америкаас энэ болгон дээр мэргэжлийн хэлтийн байгууллагын буянтгай бомтдох салбарын хэлийн мэргэжлийн хэлтийн албаны одоо 15-6 байцаагч мэргэжлийн байцаагч яг нислэг бүрэн дээр бас хяналт тавьж одоо оршигчдын эрүүл мэндэд хандлт хийж байна. За энэ хүрээнд 100 гаруй нислэг үлдсэн ба татаавалтын нислэг энээр орж байгаа бүх зорчигчдыг бол хил дээр бид нэр одоо эрүүл мэндийн хандлтыг нээгээд хэрвээ халуунтай шижигтэй тохиолдол илэрх юм бол шууд мэргэжлийн байгууллагыг дуудах, өсүүдийг дуудах тийм ээ. За энэ бол бас салбар дундын хамтаа ажиллагаа шадар сайдын 08 дахь тушаалын хүрээнд бол тодорхой байгууллага өөрөөсөө үүрэг чиглэлтэй байгаа. Энэ цаг минутаар ингээд үүргэжүүлсэн. Энэ хүрээнд бол мэргэжлийн байгууллагатай эрүүл мэндийн яам, халдвар төлөвлөлт үндэсний төв, онцгой байдлын ерхий газар, зооноос зөвшөөрлөлт үндэсний төв зэрэг мөн цагдаагийн ерхий газар, тагнуул ерхий газар гих мэтчлийн бүх байгууллагууд хамтын уялдаа төрийн татаавалтыг зохион байгуулж байгаа. За мөн буянтгай бомб дээр гэхэд тэндээ бас шуурх хаштай байжилдаг. Тэрний бүрэлдэхүүн эргэн хэсэг ерхий газар, мяд компани, за аюулгүй байдлын алба, цагдаагийн алба төр хамтарч яг энэ тусгай эргийн онгоц эрх болгонд нь штаб хуралдаж чиглэл өгч энэ арга хэмжээг авдаг. За түүнчлэн бас улс хоорондын карго ачааны тээвэрлэлтэн дээр бас мэргэжлийн манай буянтгай бомб хэлийн мэргэжлийн хэлтийн албаны бас хяналт тавьж ариутгал халдвар худалдан хяналт тавих. За түүнчлэн тэр онгоцны нисгэж нислэгийн багийн бүрэлдэхүүний халдвар хамгааллын одоо сэргийл дэглэм дээр нь хөндлөнгийн хяналт тавьж бас энэ нислэгт явж байгаа. Тэгэхээр энэ бүхэн дээр ингээд зохион байгуулалттайгаар бөгөөд бас өндөр ачаалттай манай агаарын хэлийн бомб дээр бас манай чиглэлийн бас холбогдох байц нар ажиллаж байгаа. Энэ тэр зөвхөн мэргэжлийн
эрүүл ахуйн алдрын малын байцаас гадна бусад чиглэлийн байц нар бас татагдсан орж мал эмнэлгийн хяналтын байцаагч, урмлын байцаагч тийм ээ гэх мэтлэн байц нар бол хамтарч энэ ажиллаж үйлс зохицуулж байгаа. Харьцангуй бид нар бас энэ чиглэлээр туршлагачаад, дадлагчаад дата авалтын төлөвлөгөөнийхэн дагуу бол тусгай үрийн онгоц зориулж зорчигчдыг бол маш хөдөн шуурхай олбогдох байгуул шилжүүлж нөгөө ажилтны байрлал шилжүүлэх арга хэмжээг бол одоо төлөвлөгөөний дагуу хамтарч ажиллаад ингэж болж байгаа гэж ойлгож байна. Одоо бол цар тахалтай тэмцээд бас манайх бол хилээ хагаад багахан хугацаа өнгөрчлөө. Одоо энэ хугацаанд бол одоо онц байдалд ажиллаж байгаа мэрэгжлийн хэлтгэр газрын байцаагчдын хувьд бол маш хүнд ачаалттай ажиллаж байгааг бас иргэд манаас ойлгож байгаа болов уу гэж бодож байна. За тэгээ ковидоос гадна бас зөвхөн ковид руу одоо хамаг хүчээр тарамтаас илүү дотоод бас одоо мэрэгжлийн хяналтын бас үйл ажиллагаанууд бас алдагдуулж болохгүй. За үүнтэй холбоотойгоор одоо ойрын хугацаанд шум одоо жишээ нь ямар ажлууд хийж төлөвлөгдөж байгаа тэр талаараа бас үзэгчтэй мэдээ. Мэргэжлийн хэлтгэр газрын экспорт эмт хилийн оройцрын газраас бас гадагшаа гарч байгаа орж иж байгаа импортын бараа бүтээгдэхүүн импортын мэдээлэл экспортын гэрчлэг гэж болгодог. Мөн түнчлэн одоо зарим төрлийн бүтээгдэхүүн урьдчилсан хяналт хийж мэргэжлийн байгууллагын дүгнэлт гаргадаг. Энэ бүх үйл ажиллагааг болон ерөнхийдөө мэргэжлийн хяналтын байгууллагын одоо энэ хяналт шалгалтын үйлийг захимжуулах ажил нэлээ бас үр дүнтэй явж байна. Энэ дээр бол тодорхой хэмжээний ажил хийх гараад зарим бомтууд бол одоо төвөөс зөвхөн мэргэжлийн хяналтын газраас тодорхой хэмжээний бараа нэг импортын мэдээлэл гэрчлэгийг олгодог байсан бол төвдөрлийг сааруулах хүрээнд одоо аймаг орон нутг руу хэлийн бомт руу шилжүүлэх арга хэмжээ авч байгаа. За энэ захин хяналт шилжүүлж байгаа дижитал хэлбэрээр шилжиж байгаа нэг ачлууд нь юу гэхээр бас энэ коронавирус сэргийлэлт маш ачлагдaltaй. Яагаад гэвэл хүнтэй харьцах одоо цаасаар харьцах тийм ээ ямар нэгэн бит байдлын үзлэг хийх мэхийн асуудал маань өөрөө захимжчих юм бол нөгөө харьцааны асуудал тодорхой хэмжээгээр нөгөө коронавирус сэргийлэх талаас бас маш ачлагдaltaй байгаа. Түнжлийн гадаад худалдаа хөнгөвчлөг тийм ээ бизнесийн одоо орчинд ажиллаж байгаа хүмүүсийн цаг хугацааг хэмнэх тэр тал дээр бол маш их шуурхай. Мөн ил тод байдал, хариуцлагатай байдлыг бол манайх энэ асуудал дээр нэлээд гол зорилт тавьж одоо тодорхой хэмжээний одоо шат чатаар энэ үе шатгаар шилжүүлэх ажлыг бол хийгдэж, энэ дээр бол нэлээд маш ажилттай ажиллаж байгаа гэж ойлгож байна. За энэ захимжуулах асуудал байна. Түнчлэн одоо дараагийн нэг бидний нэг дараа асуудал бол бас мэргэжлийн хяналтын байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн хууль эрх зүйн орчин тодорхой бол түрүүний ярьсан нөгөө хилийн нэмэгдэл, ажиллах хүчний одоо тийм ээ хангамж, нийгмийн аюулгүй байд, нийгмийн байдлыг бол бас хангамж талаас нь судалгаа хийж холбогдох арга хэмжээг л аваад ялангуяа хилийн бомтоор ажиллаж байгаа улсын байшинтай ажиллах нөхцөл, амьдрах нөхцөл тийм ээ энэ дээр бол бас төсөөлбөрийн байгууллагад хамтарч ажиллаж байгаа. Засгийн газар болон сангийн амдаар хэрэгж урмал малын эрүүл хүнсний аюулгүй байдлын төсөл, за хилийн үйлчлэгийг сайжруулах бүс нутгийн төслийг 4-5 одоо төсөлтэй хамтраад яг энэ хилийн бомт дээр байгаа ажиллагчдын ажиллах нөхцөлийг сайжруулах. Түрүүчээсийн замун үд бомт, алтан булаг бомтын бүтээн байгуулалт эхэлж байна. Энэ хүрээнд бол бас тодорхой хэмжээний уг нь яг төлөвлөгдсөн байсан сая ковид гарсантай болоод 1 жил одоо 1 сар хойшлогдчихлоо. За 21 он 22 он гэхэд бол бас тодорхой хэмжээний зохицол руу баригдаад нөгөө ачаа эргэлт болон бусад хяналттай нөхцөл маань сайжирна. Энэ хүрээнд ч гэсэн ариун тухлын шинэ төхөөрөмжөд байгуулагдана. За мөн төр тусгаарлах өрөө, жижигтэй зочиг одоо төр тусгаарлах өрөө зэрэг бүх ажиллагааг төлөвлөгдсөн байна. Тэгэхээр энэ маань бас цаашдаа бол сайжрах байна. За мэдээлэл өгсөн танд баярлалаа. Үзэгчдээ нийслэлийн хангарт ордноос бид өнөөдрийнхөө эхний зочинтой ярилцлаа. Мэргэжлийн хяналтын ерхий газрын экспорт, импорт, хилийн хорой цэрийн хяналтын газрын улсын анхлах байцаагч Төмөр Отартай ярьж та бүхэнд мэдээлэл өглөө. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.